За өглөөний бэндээ өнөөдөр манай 9-р хичээл эхлэхэд бэлэн болж байна. За ангийнхаа хүүхдүүдийг хүмүүсийг хүлээж байна. Манай ганаа ирсэн өнөөдөр ширээ сандлаа бэлдээд бас сайхан ширээ ингээд засаад. Өнөөдөр чинь талархлын баяр бас Монгол улс тунхагласны 98 жилийн ойн баяр давхцаж байгаа учраас баярын хичээл орно. Энэ гана ийм гоё самбар хийлгээд аваад ирсэн байна. Тийм. Арчиж болох юм уу? Тийм, арчаад бичээд ээж болох юм. Сэтгэлтэй юм уу? Эсвэл сэтгэлтэй шүү. Тийм. Баярлалаа гана. Энд гурван туяа байна. Ган туяа, үрийн туяа. Тийм, тэгээ бас хоёр гана. Ган цэцэг, ган туяа. За манай залуу оюун төлхөрийг хуулжчихсан байна. Маа энэ хитүү ууц бичсэн. Дуус нь. Чи бас яаж юу? Их нам уу юу? Тий. Аа дуус. Зөө баяр үргээ. За тэгвэл энэ номыг дуусгасан дөрөв дэх сурагч боллоо. Баяр үргээ. Баярлалаа. Сургамж дурсамж билгэсэн жилүүд баярлалаа. Амьдрал минь баярын хорвогийн их бүхнийгээ хайрын ядбатаа энэ хүмүүс цаг хугацаа бас туудын дуугарч буй энэ хүмүүс танартаа баярлалаа. Та юу нэмэгддэг вэ? Аа ёо шүү дээ. Трийг хилээ, бичгээ энэ төргээд. Тэр чинь юу гэсэн хамаатай болох нөхцөл гэж байгаа байхгүй юу? За одоо юугаа харъя? Ууцаа харчи тэгвэл өмнөх хичээлээ нэг баттгаад. Ачиг чиг хийх хэрэгтэй. За эхлээд тийм асуултынхаа нөхцөлүүдийг харчих. Энэ 18 гэж байгаа. Тийм 18 дугаар хичээл тийм алгалын нөхцөлийг хэрхэн дагуулсныг ажиг хийж байгааз. За энэ дээр одоо нэрлэх нь болохоор нэр үг тийм аав, хүн, уулс гэдэг юм гурван нэр үг тавьсан байна. За хамгийн эхнийх нь харьяалалтын тийм алгалын нөхцөл. За апу өгсөн үү? Тийм энэ голтой байгаа үгүүдэ хар. Аав, хүмүүн, уулс гэд гурван үг өгс. Энэ гурван үгийн жишээ нэг нь гээвэл ихшгээр төгссөн жишээ. Эр үг ихшгээр төгссөн. Хоёр дахь нь болохоор эм үг наа гээвэлгчээр төгссөн. Гурав дахь нь болохоор эр үг гэхдээ багар салын эсээр төгссөн байгаа ч гээвэлгчээр төгссөн. А тэгэхээр өөр өөр дагуул. Тэгэхээр өөр өөр дагуул гэж байгаа юм. За. За тэгээд одоо яг бүгдээрээ харцгаая. Дагаад хараарай. Аав гэдгийг хамгийн ихнийх нь нэрлэх гэсэн байгаа. За аав. Аавын дараагийнх нь апу ин гэж байгаа. Харьяалахын тийм алгалын ин нөхцөл. Уншихтаа аавын гэж уншина. Өөх оршин тийм алгал нь нөгөө дэтэ нөхцөл. Монгол хэлээр бид нар дуур юм уу төр эсвэл дуу түү гэж бичдэг тийм. За тэгвэл ихшээр төгсөн апу гэдэг үгийн араас хэвтээд ирсэн дуур данта о юм уу гэдэг юм шиг. За дараах нь заахын тийм алгал иг юм уу гэ гэдэг тийм. За тэгвэл абу яг энэ болохоор я үсэг энэ гээвлэгч тэгээд арайх нь и. За энийг болохоор иг гэж өгшин. Аав иг гэсэн үг. Бахын тийм алгал нь юмнаас аливаа юмнаас гарч байгаа тэрнээс энэс тийм. Тэгэхээр абу ача. Ача юм уу эчэ гэж өгшин. Энэ ир үг учраас бид нар ача гэж уншин энэ тохиолдолд. За абу ача. За дараагийнх нь үлдэхин тийм ялгал. Хинээр юугаар үлдвэл гэж юм те. Тэгэхээр абу бар. Энэ бас ир үг учраас энэ
дундах аа юм уу ээг нь бид нар аагаар дуудаж уншиж байгаа. Абуу бар. Тэгээд аавар гэж ойлгоно. За хамтрахын тий ялгал нь хоёр хэлбэртэй байгааг анзаараарай. Нэг нь таа, нөгөөх нь луга. Тэгэхээр аавтай, абуутай. За таа бол ер нь толгой тэгээр үргэлж бичигдэн эхэлтэдэй гэдэг юу байхгүй энэ хамтрах дээр. Харин эртний судар бичлэгийн бичвэр дээр лугаа лүгэ гэж их юм шигдэн бичигдэн. Тэгэхээр энэ хоёрын аль нь ч байсан адилхан аавтай гэдэг утгыг илэрхийлнэ. Луга гэдэг. Энэ хоёр абуутай, абуулуга гэдэг нь хоёулаа хамтрах гэсэн үг. Хамтрах. Эмтэй ямар нэг эмтэй хамттай байгааг илэрхийлсэн. Одоо энэ гэвлэгчээр төгсөн, наа гэвлэгчээр төгсөн эм үгийг харъя. Хүмүүн гэдэг үгийн араас нөгөө гэдэс номын нийлэмж үү юм уу ууг холбсон байна те. Хүмүүн үү. За хүмүүн дүр. Хүмүүн и. Энэ яагаад арын и байгаа вэ гэхээр гэвлэгчээр төгсөн учраас нөгөө их шиг зөвцөснө санангууд гэвлэгчээр араас их шиг орно те. Тэгэхээр хүмүүн иг буюу иг и гэдэг энэ тийшээ ороод энийгээ бид ийг гэж уншина. За хүмүүн ээчэ. Ийм үг учраас ээчэ. Хүмүүн иер гэж уншина. Иер гэдэг нь нөгөө барберийнхаа одоо энэ гүйвэлгчээр төгссөн араас ихшгээр эхэлсэн и. Я а э эр ир үсэг. За тэгээд иер буюу хүмүүн хүнээр гэсэн үг. Тэжин. За хүмүүн тэ. Хүмүүн лүгэ гэж уншина. Одоо энэ эм үг учраас та тэ лүгэ гэх мэтлэн дандаа эм ихшгээр зохилдуулж уншина. За гурав дахь жишээ нь арай улс. Улс ун. Тэгээ ир үг. Багаж садар төгсөн байна. Энэ гүйвэлэгч байна. Тэмсээс араас нь ихшгээр ихэлсэн. Ун юм уу ун гэдэг дагуурыг залгаж байна. Энэ нөхцөл ун. Улсын гэдэг нь улс ун. Улс дур. Улс и улсыг. Улс ачаа улсаас улс яар улсаар улстай улстай улс луга мөн адил улстай гэх ийм тийм ялгалын нөхцөлийг бид нар энэний өмнөх 7 хоногт үзээд төрчин 7 хоногт энийг баталгаа. Аа тэгэл энэ дээрээ сорилсан одоо нэрийн хамаатуулах хэсгийг үтсэн байгаа. За нэрийн хамаатуулах энэ нь баруун эсвэл энэ төгөлд хэрэгтэй байна шүү дээ. За тэгвэл ах нь ах ээ нөө ээж нь багш нь тэг альва нэг юм нь гэхээр дандаа энэ гэж холбоо. За одоо за одоо энэ дээр дараагийн энэ өгүүлбэр жишээг нь унших гад үзье хэвлээ. Хинээр ихгүй. Чамаар ихлэлсэн залаа. За тэгэхээр аа мен морь унаад хоно хариулж явна. Энийг хэлэх гэдэг юм уу тий? Тий, наадхаа юм шиг гэсэн. За. Аа. Найз чинь номын ну. Ном номо аваад ябогсон явсан. Багш тань ирэв. Энэ нэгдлийн тэмээ энэ тэмэн нэн нэглийн тэмэн олон хүн үү адуу ану ану чи юу лээ адуун ану адуун цөөхөн ачаа цөөхөн ачаа гарын нэг ч юм уу гараа охиагаад гэж угаагаад угаагаад хогуула баан хоола идэв идэв хогуула идэв тогоо баан бодож номьян уншива окей баярлалаа уншив бүгэн ново бодож гэсэн үг тийм аа тогоо бодож намо уншив үгэн үү үнэн үгийн үнэн сайхан үгийн үнэн сайхан аа үнэгний улаан сайхан үнэгний улаан нь сайхан яа гэсэн зүгээр зүрх баг ирсэн биз тээ хайрын дотроо халан
гадна. Аа, яа. Маш сайн. А энэ нарт мэдсэн байна уу? А энэ нэг тийм ээ. Сайн бидний хийж чадсан. Суугаад хийж чадсан. Би ч амт энэ бүх хичээлүүдийг үгүй за. Угаахад тий өгөх яагаад гэсэн. Угаах гэдэг тийчтэй. Энэ нөгөө өрөө цочлогтэй. Энэ арт ингэ шиг үү? Тий. Жишээлцэн. За. Энэ яг энэ дараах сарын чи энэ хатгалаад ууж хичээрээ. Бас цаагаараа. Сэргийн шилээ. Хай нэг үүсэх. Бид ирээ мэрэ юм харагдаж байгаа боловч яг үнэндээ энэ бол маш энгийн бөгөөд амархан юм байна. За бид нар тийм алгалын нөхцөлд үүсцэн байгаа тийм. Аавын, аавыг, аавтай, аавар, аавас, аавтайгаа энтер гэдэг тийм. Аавтайгаа гэдэг чинь одоо нөгөө хамаа толох нөхцөл одоо явах гэж байгаа байхгүй юу? За хамгийн ихнийхийг энэ жишээг нь харин энэ голтой. Нэрлэгтэр аав, ээж, нөхөр, ном гэдэг дөрвөн үгийн жишээ байна. За ямар ямар үгүүд вэ гэдгийг одоо та нар өөрсдөө хэлдэг. Эхнийх нь ямар үг вэ? Ир юм. Ир үг. Ямар төгсгөл? Хоёр дахь нь. Ичи им үг. Аха. Ихшгэр төгссөн. За зү тэ. Гурав дахь нь. Ир им үг. Им үг. Аха. Тэнгүүдээ рач нь юу вэ? Багаса дуу. Хамгийн зөв нь. Ир үг. Тэгээ ир үг нөгөө зөөлөн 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 дэвсэр. За тэгээд энэ яагаад ингэж дөрвөн үгийн жишээ тавьсан бэ гэхээр нөгөө холбох нөхцлүүд нь тухайн үгийн төгсгөл нь ямар их шиг гээвүүлэгч хатуу зөөлөн байгаагаас хамаараад тэр их шиг зөгцөх ёснаа бодож бид нэр энийг ингэж холбодог байхгүй юу? Тэр үгийнхаа үндэс язгуурыг мэдчих юм бол араас нь холбох тэр нөхцлүүд маш амархан угсраад угсраад явчихна. За хамгийн ихнийх нь харьяалахын тийм ялгал юм. Аа яг зөв. Харьяалахын тийм ялгал абу ин ян. Авин ха гэсэн үг. За одоо энэ дээр нөгөө ян гэдэг чинь аагийн дөрөв зэрэг гэсэн шүү дээ. Зарим үед бид нар аава ээжэ гэж дуудаж гэсэн тийм ялгал ороод ихээр хаа хэ болоо явчих шүү. Авин ха гэсэн үгийг абу ян ин ян. За, хоёр хүн өөх хөрших аав дур ян гэсэн багц. Хевтэй дэйтэй даган. Яагаад хевтэй дэй байгаа вэ? Гана. Төгсгөл. Гээгүүлэгч. Аа, өмнөх нь абуу гэд ихшгээр төгсөө учраас гээгүүлэгч. Хевтэй дэйгээр хэлсэн нөхцөл холбож जैन тий. За, тэгэд дур ян хоёрыг нийлүүлээд даган гэж тавчилж болдог бахна. За абу ид бен ави ави гал гэсэн үг ави га тий абу и бан гэж юм шигтэй энэ чи ир үг учраас тэнгүүтэ энийг нь одоо нийлүүлээ юган юган гэж байна юган ав юган хэл юган гэдэг бид нар нэг монгол хэл шилэгнээр уншсан шүү дээ тий за тэгвэл ави га гэсэн үг абу ид бен бан за гурлах гарахын тий ялгал Абу ача бен бан бан тий тэгвэл ачаган ингээ бас тавчилчих яаж вэ Абу ачаган за дөрөвдүгээр үйлдэхин ялгал Абу бар ян яг зөв авара гэсэн үг байна авара оо ямар ч за за дараа хамтрах нь автага бан За тэгвэл юуныг бас абу луга бан гэж болно. Тэ энэ таа луга хоёр чинь яг адил утгах. Тэгээд тайган гэж товчилчих болж байна. За тэгвэл абу тайган гэхээр автага гэсэн үг. За автага хинтэй вэ гэхээр хинтэйгээ вэ гэд. За ээж одоо хин буйна явж чадах уу? За ээжи аха ян яг зөв ээжин хээс ээжин хээ Эйжи тор ие. Эйжтэйгээ. Эйжтэй. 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 Одоо ард нь дэгэн гэж бас. Дэгэн. Им үгэнд дэгэн. Эйжи дэгэн. Эйжи пан. Бен. Им үгэн. Эйжи им үгэн. Эйжи үгэн. Эйжи. Цах гэдэг. Эйжи гэ. Яг зөв. Эйжи эжи ичи ю эчи юген юген аа эжи юген зүтэ
ээжигээ л гэсэн үг. За гарах. Ээжи ача. Ээчээ. Ээчээ бэ. Аа. Ээжис. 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 За тавчилсан хэлбэр нь. Ээжи ичигэн. Ичигэн. Яг зөв. Аа ээжи бэр ие. Яг зөв. Ээж Эжи тэй бэн. Эж тэгэ. Эжи лүгэ бэн. Мөн л эж тэгэ. Мөн байтлан эжи тэгэ. Эж тэгэ. Эж тэгэ. За дараа нь. За одоо асууч. Гэгэ. Пэ нөгөө нэг өөр энэ хамаат болох нэрлэх энтрийн төгсгөлийг би өөрөө мэддэг. Тэгээ бас өөрөө үгүй юу ахгүй. Кирилл монголоор нь үйдэхгүй. Аа за за. Тэгээд нөгөөдхөө бодлоо. Аа за. За яг уншаад ингээд яваад ахаар сэргээд байна. За за золоо нөхөр яваа. Нөхөр уун яа. Уун. Уун нөхөр уун. Ян. Ян. Аа ийм үг. Нөхрийнхөө тий. Аа. Нөхөр Нөхөр я. Я. Нөхөр. Нөхөртөө. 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 Тэгээд хань тэгин гэж байж. Аха, яг зөв. Окей, нөхөр тэгин. Нөхөр ийг баа. Нөхрийг бэн. Нөхрийг бэн. Югэн. Яг зөв. Аха. Нөхрөөс нөхөр эцэг бэн. Эцэгэн. Аха, нөхөр эцэг бэн. Ячиган энэ нөгөө нөхөр нөхөр хийг бэ гэдэг нь юу вэ? Энэ нөхрөөс заах дээр нөхрийг оо. Заах дээр заах байга. Нөхрийг оо. Тийм залуу тийч хэлсгээд байгаа байхгүй юу? Нөхрийг оо. Заа. Нэг сонгож хэлэх юм те. За яг зүгээр нэг зүгээр шууд уншихад яаж унших вэ? Нөхрөөс оо. За. А нөхрөөс оо. Аа. Нөхөр ер ин. Ян. Ян. Аа. За. Тэгвэл нөхөр т бэ. Нөхрөөрөө үйлдэхтэй за. Аа тэгээд нөхөр тэ байна. Аа. Нөхөр лүгэ. Нөхөртөө нөхөр лүгэ. Бинийс ойлгосон яг юм байл. Аа за алиг нь ойлгосон гоо. Нэг нь сонгож явах тий. Үгүй нэг уншичаад тэгээд уншсныгаа эхлээд нөгөө галгаар нь уншичаад дараа нь кирилл болгоод хэлэх байхгүй юу? Жишээлбэл нөхөр ер ян гэж уншичаад нөхрөөрөө Тэгээ энэ ардтал нь болохоор бас нэг юу байгаад байна шүү. Нөхөр тэ бэ. Тэ бэ гэснээр лүгэ бэ. Лүгэ бэ. Яг адилхан. Утга нь адилхан. Аль алины уншаад аль аль нь орж болох юм уу те? Аль аль нь орж болно. Нөхөр тэ бэ. Аха. Нөхөртэйгөө. Аха. Яг зөв. Нөхөртэйгөө. Тэгээ. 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 Тэгээ бас тэрийг бас хэрэгж болох юм уу те? Хэрэгж болно. Энэ гурай алины хэрэгж болно. Алинч болно. Бүгд яаж бичсэн зөв. Бичвэр аа хурдан бичи одоо янз бүрийн юм дээр ингээ гараад ирвэл нөгөө толгой эрэхгүй байх том хэрэгтэй байхгүй юу бүгд адилхан юм байна тийм бүгд адилхан хүмүүс над руу юм зураг явуулдаг байхгүй энэ юу гэсэн үг юм бэ гэж ганцхан энэ үгийг дугуулад энэ тайган тэгин гэдгийг дугуулаа явуулчихдаг энийг нөгөө утгатай үг гэж бодод байдаг үгтэй бол энэ маань тийм ялгалын хамаатуулгатай нөхцөл байгаа байхгүй юу тийм за гана ном гэдгийг явуул та ном уу ин яг зөв ном номын тэгээд утга нь юу лээ утга нь харин номын хоо тийм номын хоо яг зөв аа ном дор ин дор гэж юм шиг дор ин ном намтага намтага мөн үү намдо номдо намдо тойго гэдэг чинь ард уу штэ тийм за ном ин ян ном ян номын номин чу номика номо номого ойоки номо эн эн нөгөө иг гэдэг нь орхигдсон байна те эн дээр эн заахын тийм алгалын иг орхигдсон байгааг анзаарсан уу эн дээр хариу тийм номийн бичээд нэг юм байна эн голтны бэн голтны ид зурцтай та над дээр тэр эн чи одоо юу гэж үү эн эн ишиг эн одоо эн ишиг ийм эн энд нь ийм ийг байх хэрэгтэй байхгүй тийм номиг ээ номиг ээ за дараагийнх нь болохоор гарах ном эж би ном юган гэдэг ном юган гэдэг юм шиг юган аа со ном эч л эч
Бин. Бо. Бин. Тэр юу вэ? Номос. Номос соёл. Яг зөв. Номос. За дараагийнх нь үлдэх. Тэр энэ товчсон хэлбэр нь. Оо энэ хий. А ичэ ган юм. За ичэ ган. Окей. За дараагийнх нь ном. Ача ган. Ир үг. Яр. Яр. Юу юм? Яр. Ном яр. Номор ян ян ном яр номорол их ба номорол зүг тий за дараагийнх нь болохоор ном тай бин ном тагаа ном тагаа энэ болохоор үлээ энэ үлээ ном лука бин бан гэж юм шиг тий за энэ тай юу гэх юм ган ган тай ган ном тай ном тагаа ном тагаа аа за энэ үлээ Тэгэд энэ хэлүүлчихээр тийм ээ. Та нар одоо энийг ингээ хуулаар бичиж яхад энд тайлбарууд нь маш сайхан байгаа. Тэгэхээр энийг хуулаар бичингүүд их энгийн амрах юм байна гэдгийг ойлгоно. За энэ доодлын дөрвөн хуулийн болонд 7 хоногийн гаригуудыг бичсэн байна. Хамгийн ихнийх нь юу гэж байна? Нима гэж байна. Дараагийн та дава гэж байна. Аа дава. Нигмар. Нигмар. Тэгээд хавгийг мэдэх юм. Лахагва гэдэг энэ яваа гадаад галгийн элха орж ирсэн байна. Гадаад галгийн пү п үсэг орж ирсэн байна. Пүрү гэж аа. Пүрү. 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 Аасан. Аасан. Дурбу хүмүүс. Бямба. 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 За тэгээ юу гэж байна? Эда. Эдэгэр. Эдэгэр. Эдэгэр гэж юм уу? Инно. Аа. Нимо. Инно. Долоо. Долоо. Гарик гарат бэ. Бэ. За зү. За маш сайн. Зашаашгүй. Хин гана ихнийх нь мөрийг уншчих нааш. Аль хүртэл нь уншмаар байна. Тэр хүртэл нь уншаа. Тэгээд золоод шийдвэлээ за. Золоо нааш басаад. Монгол болсон. Төрийн. Шагнал. Аа. Ардын. Аа. Багш. Аа. Тусах юм. Профессор гэдэг юм тийм ээ. Зүгээр. Профессор гэдэг. Аа. Шарап, шарапин. Шарвин гэж байгаа юм шиг. Чайма. Аа. Монгол хэл. Монгол соёл. За хи цахим цахим топ баха энэ тээ а тоглолтой тоглолтой юм ингээ үйлх юм бол тог ла ла та та тоглолтын гэж аа болов эрхэм эрхэм аа Уран яг зөв. Уран бүтээ бүтүү яг зөв. Чи бүтээлч, уран бүтээлч гэж амш байна. Зэгч, үзэгч. Аа. Нарту. Нарт. Нарт. За. Дэлхийд гэж амш. Дэлхийд. Дэлхийд. Са го сагу уран суурин гэсэн үг суурин болон аа нэг нэгдлийн нүүдэл нэгүдлэн нүүдлийн гэсэн нүүдлийн гэ чуу гэж гэж байна гэ чуу гэж хоо хоёр яг зөв хоёр яг чуу гэж байна. Янз. Янз. Хоёр янз гэж байна уу тий. Янзын соёл, иргэншил байна. За зүгээр. За сайн. За зоолаа. За мундаг өстой. Энэ гурхуудаа хичээл суусан шүү дээ. Мундаг байна. За эндээс энэ. Энэ гэдэг л цаа. Энэ нүүдлийн соёл, иргэншил гэдгийн цөм суурин болох уу болох Монгол нийтлийн соёл нүүдлийн соёл иргэншил гэсэн соёлын
Оршин а тогтнох. Аа. Үндэс нь Монгол хэл. Монгол бичиг байгаа юм аа. Яг зөв. Ийм монголчууд бид би Монгол хүн гэж ам бардам хэлж байж бахархаж явах нь үндэсний явах юм лээ. Явах юм. Явах юм. Үндэс нь бол өөрийн Монгол хэл. Түүний цаана байдаг Монгол сэтгэлгээ түүний олон 100 жил таша яг зөв тэмдэглэж яг зөв үй үй мэргэн хантан хантнад уу хантны бодол бодлыг сотор сотор За мунд хөмсдөг хүмүүсийн дээр. За тийм сахилтай юу юм чинь ястаа олон жиш байна. Үгээр баруун орой тийш хаулаа. Үгээр өөрөө хэлбэл. Таяр чимэг удаа. Үгээр хэлбэл эдгээр нь Монгол хүмүүн гэдгийн үндэс сүмэн юм. Яг зөв. Тийм учраас за монголчууд бид монголчууд бид өөрийн саний үтсэн юм шүү дээ. Өөр гинэ. Өөрийн гэсэн. Өөрийнхөө. Үндэсний хэл. Хоёр хамаат болох юм ерөнхий ахаж ирж байна. Бид рүү илээдсэн. Монгол хэллийг тэр хэдэн 7-гаар 7 хоногор хайлдаг эрдэнэ аман зохиолын баялаг гэж байна. Монгол бичгээр тэмдэглэсэн за мянгад жилийн бичгийн за нацэн их соёл Монгол
хилнээс хилнийхээ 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 илүү байна гэж байна. Хилнийхээ ир ирэ ирэх ирэх яраагүй яруу гэсэн. Яруу хатаа өгөөштэй. Яг таньсаг. Уг яруу таньсаг уг байлаг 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 гээг байлаг гээг ачаа эчэн эзэн эзэн шиг яг зөв эзэн шиг эзэм шиг эзэм шин эзэм шин гэдэг бол монгол хүмүүн монгол лор монголоор суд сэтгэж монгол хүмүү монгол хүн байх байхын утга учир учир тэнд боё. За. Баярлалаа. Өнөөдөр гана оруулаа. Би оруулаа. Юу үсгээ марцсан байна. За тэгтээ яхаа үйлээд үгэн. Ганц хоёр. Айгу оссоо марцсан. За одоо эндээс эхлэн. За энийг хоёлаа хэрвээ санахгүй үсгэлээ заа яа. За өгэр өгэрэ өгөрө бэр хэр өөрөөр гэсэн үг заа. Өөрөөр хэл бэлбэл нэг эн монгол ган гана хэл а хэлээ гана гэнэ са се се дэ сэт а сэтгэл гэ сэтгэл нэ сэтгэл гэ а сэтгэл гэ эн юу лээ сэтгэл эн эн юм а сэтгэл гэ аа зү тэ та та танд дагу дагу а ял айлгун айлгун айлгунд тэр дуу айлгунд багу хо багу жаа багу хо бага хо бэрин бэрин тэр буухаар гэсэн үг тэ буухаараа одоо энэ дэр багу хо бар буухаараа монгол дуу дагу дагу үртэн уртуу үйн та бас л ярих шээ тэ болго дагу энэ дээр орцсон шээ тэ дагу дагу гэхүү гэж аа гих мэдчилэн гэсэн үг байна мэдчилэн гэсэн үг тэ мэдчилэнгээр айл гол гол айл гол цаасан цагаасан цагаасан тэгэрэ зурагт багуху бэр буухара тэ одоо бүгд энэ бүх юунуудыг энэ дээр түүж бичээ. Өбөр өбөр үн ян өөрийнхөө гэсэн үг байна. Өбөр юм нэ үн ян. Тэгээд дараах нь үндэснийхээ үндэс үн үү бэн. А яг зөв надах юм байна дараах нь. Аха ян ян үндэснийхээ гэдэг үгийг үндэсүн үү бэн. Үндэснийхээ энэ үн. За тийм монгол хэлнийхээ хэлнийхээ хэлэн үү бэн. Хэлнийхээ за дараах нь монголоор энэ монгол яар ян хэлнийн энэ тийм яар хэлнийхээ хэлэн үү байна монголоор дараах нь монгол одоо нөгөө тийм ялглаа бодсон шүү дээ тийм монголоор гэхээр яаж болох вэ яар ян энэ байна дөрөлтөр цаанд байна буухараа гэд дагуух уу баар ян гэд Яр тийм бэр буухара гэдэг энэ нэг үг үү шүү. Тэ. Энэ. Аа энэ үү. Монголоор. Энэ. Яр. Яр.
Ян. Энэ байна гэх нэг юм. За тэгээ буухаараа дараагийнх нь. Багуху. Бариан. Багуху. Бар ян. Багуху бар ян. За тэгэнгүүт. За нөгөөх нь мэдчлэнгэр гэдэг үг байна. Тэр орох уу? Тэр чинь ар ярын дүрм зэрэгтэй тий. Орохгүй. За за тэгвэл буухаараа гэдэг дахиад орсон. Хоёр орсон байна тий. За хүмүүс чигээ мөнгөтэй соёл нь багуху бар ян. За өөр байна уу? Бар босцсон ч юм уу та? Энэ шүү и бэн. Оо тий үндснийхээ түрүн бичсэн. Алидаа хэлэхээр. Үндснийхээ. Тэр соёлоороо ингэж шүү. Өчиг соёлоороо. Соёлоороо. Энэ. Соёлоороо. Энэ аль соёл? Наад соёл. Яр. Ян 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 гэсэн юм. За үндснийхээ гэдэг орсон. Үүний цаана энэ л соёл яр ян. За тэгээд бас өөрөөрөө гэдэг дахиад орсон байна. Үүний цаана зүгээр үндсний гэдэг үндснийхээ гэдэг дахиад орсон байна. Мөнөр. За ер нь болцсон байна. За энэ дээр болохоор ирээдүгэ гэдэг үг байна. Аа. Ирээдүгэ гэдгийг бичтэй ирээдүгэ. Аа. Ири ирээдүгэ. Ирээгэ дүй бэн. Ирээгэ дүй бэн. Гэ дүй. Аа. Бэн. За үй бэн ирээдүгэ гэсэн юм гэж байгаа мó а зөв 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 гэсэн зөв зөв за за сайн байна за харъя ирээдүгэ зөв төшөглөж гэж байгаа мó төсөөлж төс а төсөөгэлч ү төсөөгэлч ү явах гэж байгаа мó аха өчөр чир та юм за зөв за овер эн дээр ян гэдэг чинь нөгөө нэг шүд нэг шүд аа гэсэн тий. За хүн дүүсүн энэ үү энэ дээр үү үндэсэн одоо үндэс гээд ингэчээр таслаад энэ тий ялгалтай асуу тустаа орно. Хилэн үн бэ энэ чинь болохоор нөгөө энэ наа өсгөр төгссөн учраас ийм тий ялгал орно шүү дээ тий. Үндэснийхээ за энэ дээр гэцэг гэсэн Монгол яр ян за болж байна багу энэ багуулах уу гэж байна багуулах энэ дээр нэг чигээр алдаа дахиад гоо байхгүй а тэгвэл энэ ерөөсөө тэр чигээр алдаа байна шүү за энэ багуулах уу чинь хэвтэй яаж вэ багуулах уу Бабуху гэж би гизлэг үл. Бабуху л юм байна л да. Бабуху гэсэн юм. Бабуху л юм байна. А за за энэ зүг байсан даа. Энэ зүг байна зүг байна. А шүд энэ зүгээр хоёр шүд дээр нэг гэтсэн байна тий. Буухаараа энэ зүг зүг. Бабуху бэс яа. Аха соёл яар яан зүг тий. Ирээгэ дүй. Энэ чи ингээд ингэнэ заяа. Ирээдүгэ гэсэн үг. За зүтээ зүтээ сайн байна шүү дээ. Амар сайн бацсан. Би очиж байна. За сайн байна. Зүндээр үн ян ундусон үбэн ирээгэ дүй бэн зүтээ хилнөх Монгол яраа уухо барэ. Вау. Тэстэ нэр дан бүгд таац шүү за. Маш сайн. Маш сайн. За эндээс нэг юм ганцхан юм тайлбарлах. Энэ хэлний гээд энэ ягаад юм энэ үсэг ороод ирвэ? Тэгээ хэл гэдэг чи өөрөө ингээ хэллээ. Йоо энэ ямар муухай. Тэгээ тодхон бардаг юм аа. Хар юм уу цэгэр байна уу? За хэл дээр нэг жоохон тайлбар өгөх хэрэг. Энэ нэр үг үсгэгч наагийн үлэгч холбогдно. Тийм ялгал холбогдно. За баяртай баяртай. За хэл. Хэл. Цаасмаас одоо зүгээр. За хэлэн дээр яагаад энэ юу болчихоо? Хэ эл э. Х
Эн чи ингээд хэлээ гэдэг үг байгаа штэ. Эл э. Тэнгүүт энэ дээр энэ үсэг ороод ирж байгаа юм. Энэ нэр үгээс нэр үг үсгэгч наа гэж үлгэж. Наа шүү за. Нэр үгээс нэг үг үсгэгч. Нэр үг үсгэгч. За яг гэвэл жишээлбэл мориныхоо гэж биш штэ. Тэгвэл мори гэхэр мори гэдэг ийм үг байгаа. Эн дээр наг нэг нэмэт одоо мориныхоо юм уу морины гэдэг үг. Морин үү. Тийм алгалыг дандаа тусна бичин. Тэгээд ингэжээж наг гэвлэгч орж ийж одоо араас нь тийм алгал орж иж байгаа. Жишээлбэл сар. Сар гэдэг юм сара гэдэг ингээд дуусчихв шүү дээ. Сара. За тэгвэл сарны гэвэл наа үсийг нэмэгдлээ. Сарно. Сарны. Тэгвэл яг адилхан нар. Нара. Тэгэнгүүтээ наа үсийг нэмэгдлээ. Хоёр сүл байгаач, хоёр сүлдээ чинь нэг нь шүд болж хувраад тэгээд нарны. Нарн. Оо. Одоо энэ сүл дээр сүл нэмлээ юу болж байна? Шүд болж байгаа ч тийм. Тийм. Тэгэхээр энэ нэр үгс нэр үгсээ чанаа бид нар одоо зүгээр яриандаа ч гэсэн хонь гэж ярихгүй шүү дээ. Хоньны л гэж ярьдаг үстэ. Тийм морины. Мори гэж тэг ярихгүй шүү дээ. Залгана. Тэгээд нүгүүд гэдэг дээр тэр үү үсгийн эхний үе дээр үү үсгийн шил байхгүй байгааз. Ягд вэ гэвэл эдгэр шин дандаа нөгөө дагар байхгүй ард нь эхнийхээ үгтэйгээ хамт явдаг учраас тэр үгийн эхэнд орсноор бичигддэг үү. Нүгүүд нь нэр үгэнд, нүгүүд нь нэм үгэнд. За дараагийнх нь ууд, үүд буюу богноор үүд, ууд гэвчсэн багц. Энэ эхнийх нь уу үсэг, тэгээд дээ үсэг дэвсгэрсэн байна. За тэгвэл энийг хизээ хэрэглэх вэ? Тэгэхээр нугууд нүгүүдийг болохоор нөгөө ихэн баг инглэх гэж байна тийм энэ. Инээр төгсөн үг нь тэгээд бүх эр эмийг нь баримтлаад бүх одоо үгэнд ихшгээр төгсөн үг мөгөнд бүгдэнд нь дагуулна. Харин тэр ууд үүд нь болохоор инээс бусад бүх гэрэглэгчээр төгсөн үгэнд дагуулад байна. Жишээлбэл хамгийн ихнийх нь байгууллагууд, байгууллага нугууд гэсэн байгаа ч байгуулгууд олон тоон дээр байгууллага нугууд тийм байгуулгууд тэнгүүтээ доор нь сонин нугууд сониннууд дараагийнх нь үгэнд дайсан нугууд дайснууд чулуу чилуу чилаагу нугууд чулуунууд дараагийн 3 дахь өгүүлбэр нь ширээгэ нугууд ширээнүүд тэмээгэ нугууд тэмээнүүд бичиг ууд бичгүүд улс ууд усууд тэс сэдв сэдв үгэрчдэг байна шүү дээ сэдв ууд сэдвүүд айл ууд айлууд нам ууд намууд нутг ууд нутгууд тэгээд гэх мэтлээ. За хамгийн эхний дээр нэг эхний энэ дээр нэг сургуул нугууд сургуулууд амтан нугууд амтнууд үйлдвэр нугууд үйлдвэрүүд гэдэг энийг сайн уншчлаа энийг сайн уншчлаа. Одоо энэ хоёрдугаар хэсэг дээр нар гэж орж ирж байна. Олон тооны нар нөхцөл. Хүний нэрийг ардаа орхицтай нар э агай нэр э гэж бичдэг. Энэ юг октргуу тэнгэрийн нар сарыг болохоор нараа гэж сүултээ бичдэг. Олон тооны нарыг ямар ч сүул орхицгүйгээр шууд ра гэгүүлэгчээр дэвсгэрлэж төгсгдөг. Шүү за. Тэгэхээр гурван төрлийн нар гэдэг байна штэ. За нар эмч эмчи нар эмч нар багши нар багш нар аха нар ах нар гэх мэтлэн. За дараах нь чууд чууд богнор дуудаад уртаар уншиж болно. Чууд чууд баг чууд бага гэхэд чуудыг залахаар багчууд болж байгааз. Томуу чууд том чууд. За өнөө өшөө бас нэг нь чуул чүүл. Тэгвэл эн дээр болохоор баячуул гэсэн байна тий. Баян гэдэг үгэн дээр чуул залахаар наавсгэн гээгдсэн багц. Нэ наавсгэн гээгдээд баячуул. За нөгөөдүүл нь ядуучуул, ядуучуул.
За эмэгтэй чүүл гэж бас ярьдаг тийм. Эмэгтэй чүүд ч гэж ярьж болно шүү дээ тийм. За дараагийн нөхцөл нь дэ. Дэвсгэр дэ. Энэ яг нөгөө уун үн гэдэг шиг харагдаж байгаа ч. Гэхдээ үл үгөө уншаад ирэхээр бид нар энэ дэвсгэр үү эсвэл уун үн үү гэдгээ ялгана. А энэ бол өмнөх үгтэйгээ хамт бичигдэж байгаа холбогдож байгаа дагавар байна. За малчин гэдэг үгийн дээр дэ залхаар олон тооны дэ залхаар энэ үсэг гээгдээд малчид. Нөхөр. Нөхөр нөхөд болж хувирсан ра үсэг гээгдээд нөхөд болсон байна тийм. Тийм эс үсэг. За олон тооны эс дагавар. За залаагу тэгээд нэмэх нь эс. Залуус. Тийм залуус. А нялхас. Нялха эс. Нялхас. Үг эс үгс гэх мэтчлэн. За ингээд олон тооны юм олон дагаврууд байдаг байна шүү дээ тийм. Нугууд, нүгүүд, ууд, үүд, нар, чууд, чуул, дэ эс. 1 2 3 4 5 6 7 7 дагавар байна ер нь. 7 дагавар байна. Тэр их амархан шүү. Ер нь бол их амархан. Энэ үг хичээдэг аа. Тэгээ наа чи үг хичээдэг. За үйл нэрийн өнгөрсөн цагийн нөхцөл. Тэгээ гиглөгчээр үгэнд төгссөн үйл үгэн үндсэнд залгуул гидс жиргэлэн гэсэн байгааз. Тэр чинь нөгөө жиргэлэх шиг дүрм байхгүй. Жишээлбэл сур гэж бичээд сур угсан болсон байгааз. Яагад гэвэл тэр ра үсгийн араас шууд гсан гэхээр гурав давхцж орж байгааз. Тэгэхээр дунд нь ихшиг жиргэлж өгч байгаа. Сур угсан гэдэг ихшиг 14 18 энэний чинь дор байгаа. Энэ доош байгаа үстэй. Энэ 18 биш үү? Биш энэ ромб тагаар. За. За. За тэгээд гасан гисний дөрүүн гасан гисэн гэж унш бичиж унших уншин а Монгол Кирилл дүрмийн сан сэнгийн дөрүн зэрэгт энэ сан сэн сон сон. За үйлд гэдэг үгэн дээр сан сэн залхаар үйлдөгсөн дүгсэн гэж уншин үйлд дүгсэн. За төгс төгс тэгүс үгсэн гэд орж байгаа ч одоо үг үсэг жирэглээ ал олгсон хэл хэлгсэн энэ тохиолдолд энэ хэл гэдгийн энэ хэлээ гэдгийн э үсгийн сүүл нь энэ дээр шүд болж орж ирсэн багц энэ дээр болохоор нөгөө гидс биш энэ яг л өөрө ихшгээр төгссөн учраас ихшг нь ихшгээрэ жирэг болоод хэлгсэн болж байгаа шүү аа за ир ире гэсэн үйл үгийн үндсийнхаа тэр төгсгөл юу вэ гэдэг энэ дээрээс маш сайн олж анзаарч харж явах хэрэгтэй. Ире гэдэг үг байна. Ирэгсэн гэж ингэж хувирсан байна. Бод, бодуу гэдэг үг энэ дээр бол ихшиг жиргэлэх шаардлагагүй өөрөө ихшгээр төгсөж байгаа үг. Бодогсон. Гэгүүлэгчээр төгссөн үйл үгийн үндсэнд ихшиг ахуулагч дагаврыг залахад уу уу ихшиг буюу гидс жиргэлнэ. Төрөн энэ гасан гисэн дээр ярсныг давтчихна. За тэрхүү ихшиг ахуулагч дагаврыг хойно жагсаасан байгаа гэд дараагийн одоо гисэн. Тийм 21. За тэр ер нь ихшиг ахуулагч дагаврыг танарт өгч хий дөө. Энийг өгч хий. Эн эсвэл гинэ давхар тийм маш хэрэгтэй. Энэ нөгөө үйл үгийн үндсүүд юм шүү. Ямар гүйвэлчээр төгсөж байгаа юм бэ? Мэдэх. За, энийг яг бодчих. За, тэгэнгүүтээ энэ ингэж байгаа хөө тэрхүү ихшиг ахуулагч дагаврыг хон жагсаасан буюу гээд энэ жагсаалтыг хэлж байгаа юм за. Энэ жагсаалтыг хэлж байгаа. Сайнэ тараасан. За, Монгол чин гол дөрвийн нэг нь энэ дөрмөөр зөв бичгээд өөний юм гүйвэлчээр төгсөн үйл үгийн үндсийг тогтоох хэрэгтэй. Тэгэхээр энд эдгээр үгүүдийг л тогтоох хэрэгтэй. Яг тэгвэл үг болон ихшиг юм уу гиглэгчээр төгсдөг. Гэхдээ гиглэгчээр төгсдөг үгс нь цөөхөн гэдэг юм. Тэгэхээр бид нар энийг яг одоо албаар тогтоох хэрэгтэй гэдэг баг. За тэгээд харин ав хөв жив үг гэсэн энэ дөрвөн үг бол маш өөрөөр хувилагддаг. Тэгээд энэ дээр одоо яагаад ингэж өөрөөр хувилагдчих байгаа юм бэ гэхээр дунд нь бүхэл бүтэн нэг үе жиргэлээд орчдөг байхгүй. Жишээлбэл ав ап гэдэг үгэн дээр авв гэж бичхийн тулд
абу ба болж байгаа тэ аппа биш тэ абу ба гэд орж байна. За хөв гэдэг үгэн дээр хөп гэдэг дээр хөп бү бэ гэд бүр бүхэл бүтэн бү гэдэг үе ороод ирж байгаа байхгүй юу. Хөп бү бэ энэ ингээд юм маш өвөрмөцөөр бичигддэг учраас энэ дүрийг бас заашгүй мэдчих тогтоож явах хэрэгтэй. За нөгөөх нь жив жив энэ маш цөөхөн хэрэглэгдэж шне энэ үгнүүд. Жип бү бэ гэдэг ингээд бүхэл бүтэн бү гэдэг үе дунд нь орж ирээд яаж юм. За үг гэдэг үг бас их өвөрмөцөөр бичигдэн яг тэгвэл заавал дунд нь гэ үсэг гү гэдэг одоо нэгэн үе жиргэлдэг. Яг гэвэл муухайгаар ярихад энэ үх гэдэг үгтэй адилхан уншигддаг учраас тэрнээс ялахын тулд одоо өгөх үүхэх хоёрыг ялахын тулд энэ үг гэдэг дээр илүү юм гүү холбогдсон шүү. За. За тэгэхээр өгсөн гэвэл өг гүг сэн. Өгөх гэхээр өг хүү. Аа. Өгнө гэхээр өг гүү нэ. За өглөө гэвэл өг гүү лүгэ. Энэ лүгэ гэдэг нь бас Монгол хэрэлний лаалгийн нөгөө өнгөрсөн цагийн нөхцөл байж болно. За үгий гэвэл өггүйе. Өгмэй, өггүмэй. Өггүй гэдвэ. За энэ үгсгсэн өгөөгүй тэр ирээгүй энэ төр гэдэг үгийг гэдвэ гадуу гэж бичдэг. Энэ дээр одоо өгөөгүй гэдэг дээр тавьсан байна. Өггүй гэдвэ. За өгөөрэй гэхээр өггүй гэрэ. Өгөөд гэвэл өгүүгээгээд өгүү гэвэл өг бэ. Өгч гэхээр өгчүү. Өгчээ гэвэл өгчүхвээ. Нөгөө чүхвээ чухвээ гэдэг бас энэ нөхцөл байна. Тэр нь болохоор чаачээ буюу өгчээ гэдэг өнгөрсөн цаг. За өгдэг гэх мэтлээ. Ингээд ийм шигтгэ дүрмүүдийг маш сайн анзаарч нэг ойлгож өөрийн болгож авч агараа. Атах уу? Яг зөв. Атах. Аа. Өдөх. Өдөх. Тэгэл үнцэн ихлэд юм шатах та. За. Өд, өдө. За даа биш энэ нөгөө гийгүүлэгчээр төгссөн үг учраас ахад нь ихшгэр уншихгүй шүү. Өд гэж юм байна. Аха. Адан. Өдөр. Өдөрт. Аа. Өдөрт. Аа. Өд. Ха? Өдөрт. Өдөрт. Өдөрт гэж юм шиг. Тэнгүүтэй. Өдөө и дах. Өдөр дах. Аха. Усад. Усад. Усад дах. Устдах гэж байна. За, за гур болцсон. Хин дараах юм? Буйна дараах юм? За. Үүлэд. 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 Аха. Үүлэд. Үүлдэх. Аха. Нарад. Нарад. Нагад. Нагад. Аха. Нагадахун. Надах. Надах. Билээдээ гэж байхгүй билээдхүү билээдхүү эхнийх нь үгтэй билээд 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 билээдхүү билээд гэсэн үг тийм билээдээхүү билээд тэгээд яг дээхүү гэж уншаадах юм тийм дээгийн ард эн чин дэвсгэр дээ байгаа байхгүй юу дэвсгэр дээ хээ хоёр шууд байгаа учраас ард дунд нь битгий ээ уншаа аа зүгээр билээд гэх юм уу билээдээхүү билээдхүү билээдхүү За за. Билэдхүү. А билэдхүү. Яг зөв. За бэрэ бэрэ. Бу. Бу. А бур бур. Бур гэх юм. Бүрэд. Бүрэд. Аа. Бур бүрэд. За. Бүрэдхүү. Бүрд.
зангид зангидах уу зангидах аа зүтэн за сайн байна зин за болоо за хин за яга золон дараг юм чила энсиа чилгоо ууд найр чим бэн штэ одоо итри мартаг байна зилууд аа зилууд чигэр чилууд жилуу жилуу гутху яг зөв тэгэхээр юу гэсэн үг вэ жолод яг зөв тэд дад дад тат аа дад гэж юм шиг байна за дад дад дадху татах дадах хоёр ямар ялгаатай а нөгөөх нь бодвол уута байх бах а нөгөө татах гэдэг нь өөр төсөлтөө татху мөрүгэд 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 ху мөрүгэд ху мөрөд хачин цад цад цадху дээр анхар анхар гэж анхар анхар ху анхар ху өгнөр бичээд уртаар дууддаг анхаар анхар гэж бичээд анхаар хуу анхаар анхаар тийм дэр энэ хи хоёр байгаа болохоор ингээд юу гэсэн имийн гээд их хинхлэг байна тийм хинхлэг их хинхлэг тийм эгүр эгүр хуу энэ ямар хэчин тийм хабсар хуу хабсар хабсар үүр гэдгийг ахуур хабсар хуу хабсарх туугар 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 ху хэмияр хэмияр ху хамар хамарху хаа дахиад нэштэй хамар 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 гэж байгаа юм хамар хамар мамар гэж байгаа биш биш энэ үүл үүл үгийн хамар биш үүл үгийн хамар үүл үгийн хамар тийм энэ үгээ та нар дахиад гарч ийн хардаг гүйвэлгчээр төгсөн үүл үгийн үндэс үүл за нөгөөх нь хацар хацар хацрах уу яг зөв хүр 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 хүү захир зэвс за захир захирах уу зүтэ дүгүр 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 хо э үсэг багт дүгүр дахиад мэш та дүгүр дүгүр хо дүгүр мэш та дандаа ү үсэг э үсэг байхгүй дүгүр дүгүр хо дүгүр хаан эс э байхгүй дүгүр хо шууд гоо ирийн дараа хо гүр хо хо шууд дүгүр хо яг зөв тийм за дараах нь чир чир хо эгүс гэж юм эхүс гэж юм эгүс за эгүс эгүс хо За зүтэн. За одоо энэ эгүүс, эмүүс, эгүүр энэ төргээд одоо үгээр ч юм уу өгөр эхлэх өгөөдөг өрмцөр өчөөд байгаа зү. Энэ ийм өрмс бичлэгтэй үгнүүд байна. Бас нөгөө талаа нөгөө уртаар бид нар яг нөгөө урт их шиг үзэг байгаа. Уртаар бичгэд нэг дөрөв дөрөв байдаг юм. Урт үг яаж эхлэх үү? Урт өг яаж эхлэх үү гэх мэтлэн. Тэгээ тийм учраас энэ ингээд өөрөөр бичигдэж байгаа юм битгий гайхаараа яг л одоо үүлэхэд үүрэх гэдэг эгүүр тий
сайн нэр үүсэх гэдгийг эгүүс гэдгээр нь тогтоож авах хэрэгтэй. Үүд. Хоёр үү гэж мэдгэв юм шиг. Энэ аянда бид нар урт гшигийн дүрм орохоор энийг ойлгоно. За хин буйна уул дараах юм. Эмүс гэдгээс. Эмүс. Эмүсхү. Өмсөх. Урус. Урсхо. Яаж вэ? Урсах. Ус. Усхо. Усөх. Унус. За тахаа. Унсхо. Яаж вэ? Унсэх. Нис. Нисхо. Нисэх. Бус. Бас. А бас. Бас. Босхо. Босох. Хис. Хисхо. За. Хисэх. За тахаа. Тэгус. Тэгус. Тэгусхо. Төгсөх. Зүгтэй. За. Та. Табус. Та. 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 Тагус. Тагус. Тагусхо. Дуусах. Оо, юм шиг. За. Та. За, одоо нэг. Одоохон. Та. Дасхо. А дрүүл үг нь бол урда солиовчсан юм тийм ээ дас дасху зүйтэй за гана ганц зүг дурс дурсху сонор сонос гэнэ сонос сонсху бай байс байсху сотол Сотол. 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 Сотол хуу. Сотол хуу. Тайл. Тайл. Тайл хуу. Арил. Арил. Арил хуу. Тэгэхээр энийг одоо өнгөрсөн цагийн гасан гэсэнтэй холбоо. Төрөө бид нар хэлсэн шүү дээ. Гасан гэсэн холбохын тулд хэрвээ гэвлэгчээр төгсөн бол дунд нь гэдэс жиргэлнэ гэсэн байгаа. Тэгвэл одоо үүл үгийнхаа үндсийг энэ дээр бичээд доор нь гасан гиснийг холбоод холбоод дөрвөлээ самарч гаргаж бичих. Тэгэнгүүтээ ис усаг шууд орно. Ис. Тэгээ э эн. Аа. За. Аа. А энэний дараа юу байхгүй юм бэ? За. Тийм. Энэ гасан гиснийг ер нь бол ингэж чинь. За. Үгийн дундаас орж байгаа учраас энэ ингээд им үгийн гэ ис э эн. За. А ир үгэндээ болохоор хоёр шүд гэ тэгэнгүүтээ ис усаг а усаг эн. За. Тэгэхээр ингэж орно. За бэлэг дүгсэн гэдэг энэ бол гиз жиргэсэн зөв сайн байна. За бүрд бүрэд бүрэд та хэрэгтэй болно. Энэ дээр одоо энэ дээр дээ усгээ энд нь оруулчих юм бол энэ гидс нь болохоор нөгөө жирг гидс. Тэгээд энэ эс эс ингэж орж ирэх байхгүй. Тэгэхээр энэ нэг юм илүү болж байгаа. За. Энд дээр яг нөгөө алдаа нээж гараад өмхөр За энэ үсгийг ингэ нэг дээ үсэг гэдэг юм тийм яг тийм энийгээ ийм хэвтэй болгох чинь тэгэнгүүтээ энд нь гис ороод байна шиг болж байгаа учраас зангид гээд энэ нь болохоор у үсэг болоо одоо энэ болохоор 2 гээ эс тэгэнгүүтээ а яг зөв энэ хэсэг бол зөв байна жол хэсэг зөв байна за жолоод гэдэг жолоо бага тэгээд энэ дээр хэвтэй энэ болохоор хэвтэй болоо тэгээд энэ Энэ дээр у орж ирээд. Тэгээ энэ гэ эс а эн. Гэр эндээс доош зүв. А
За та дээг өрөөсөн. За дад гэдэг үг байгаа шүү дээ. Аа дээ. Да. Дээ. Оо. За эндээс хойш ер нь баг зөв. Гэхдээ одоо харъя. Ингээ. Сонис. Тэгээд аа. За яа. Тэний шүт жоохон нано цана ууштай биш үү? Мөрөөд мөрөө гэд энэ энэ гээ усгийг энэ шиг жоохон шүт гаргана. Үгэн шүт нам жоохон шүт гаргана. Мөрөө. Эндээс ингээ. Мөрөө. Энэ энэ дээр энэ үү үсэг байхгүй. Мөрөө гээ. Түг. Бас хэвтэй дээ. Энэ болохоор энэ дээр ингээ э үсэг байгаа. Э үсгийн шүт энэ байгаа байхгүй юу? Мөрөө гээ. Тэгээд дээ. Энэ үү үсэг нь энэ зөв. Энэ зөв. Тэгээд дээ. Одоо эс. За одоо нэг илүү шүт зураа. Нэг илүү шүт байна. Тийм байна. За. Тэгээд үгүй юм бол болчих шиг. Мэдээг төгсөн гэж уншаад байгаа гэж учир нь G2 хамттай байгаа. Тэггүй юу? Тэрийг санаарай. За хэн болохоор хавсар гэдэг нь бичсэн байна шүү дээ. Хавсар. Хавсан зү те. За энэ дээр болохоор юу гэж байна? Дугар гэдэг үг юм те. Дугарсан зү. Ирүг ирүг гасан гасан зөв. За хамяр хамяр рогсон зөв. А хамар тэ хамар рогсон зөв. Тэгээ гурав дахь үг нь юу гэнэ? Хамар. Энэ нь хамар. Энэ нь хамар. Багхгүй. Хамархын. Хамарах. Хамарах. Хамарах гэдэг үг төс. Үүлгийн үндсүүд нь. За хоцор. Хоцор рогсон зөв. Хүр. Хүрүгсэн зөв. Зөв. Холбоо зөв. За захир. Захир рогсон зөв байна. Зөв. За төр. Дүүргсэн. Дүүргсэн. Энэ дээр харин ямаг энэ ячин. Энийг амарчсан. Хитсэн мэт. Оо тийм биш үү. Дүүр үгсэн. За чир. Чир. Энэ наачин бороо. Тэ. Чир гэдэг юм уу? Им үү? Чир гэсэн нөгөө юу хэ? Аа. Тэнгүүтэ ингээд шууд байна. Им үү? Чир гэдэг үс гэсэн зүг байна. Үс гэсэн зүйтэй. За сайн байна. Дөрөв нэмэх. Тэгээ энэ тавш энэ нэг ч алдаа байхгүй. Нэг ч алдаа. Нөгөө оноо өгөхгүй л 100 оноогоор яадаг шиг юм болохгүй байх шиг байна. ABC гэдэг шиг. 90 оноо авах. Бичсэн үг юм байна. Машсан. Машсан. Ингээд бичээд байвал ойлгож уусан.
гэсэн хүн бүхэнд баярлаа хад чаргал бэлгэлсэнд баярлаа баяр чаргал бүхнийг нь хуваалцсан баярлаа та нартаа баярлаа уулзаж учирсан хүн бүхэнд баярлаа ухаарал бэлгэлсэнд